За найз. Ажлын анхны өдөр их дажгүй шүү те. Ер нь бол энэ хотын бөглөрөө болж машин барьж яваа. Түгээ илтгэх юм гэж алаа баггүй. Эй, за вантраа бороо. Ажил дууссан юм уу? Болоогоо. Яг сая дуусч саахалсан та. Үгүй. Бит хоёр тусны хоёр газар байна. Надад долоон газар. Сүртэй бороо штэ. Хоёлаа энэ ганц морьтоор тоглох уу? Тэр нэг үсэг. Ганц морьт уралдаанч ганц дэлт барилдаанч гэж чи сонсоогүй юу? Надад ч ер нь жоохон өрсөлдөх дуртай. Чи харж байна. Вантраа бороо. Таны очих газар хүртэл уралчих. Чамтай юу? Үгүй. Маа найзтай. Автоспортын мастер гэсэн. Тэ? Биш миний дүү. Манай компанид миний урд дур гişэх хүн байтугай нохоо байдгүй штэ. Нохоо амарт яван шараг шалах юм уу? Уралдах уу? За яах юм бэ? Сонирхож юм бэ? Хөөш. Би 60 жил хэвж байгаа босч ирсэн ч гэсэн чамтайгаа шүү заа юу. За, Шумахер минь суу. Үзүүлээд өг. Үзгүү. Тэгье. Ясаа тэг нь баха. Ахгүйч бас их шаттай юм а. За, жоохон үзүүлж. Базаадаг. Үзүүлээд. Гэх. Байна уу хараа сайн уу? Онгоцноосоо бууцсан уу? Харин яг энэ гардаг үүдэн дээр нь хүлээж байна. Аха. За манайхаа миний хайртай танилцаарай. Хөөрхөн байгаац. Хөөрхөн гэдгийг чи Сайн байна уу? Нандагч. Хай, сайн Нандагч нааш хараарай. Аа. Хараа. Манай онгоцны чи бит хоёрын хайрын төгсдөн үнэхээр Сайн таалагдсан. байна уу та? Тэр бараг шоохонд орсон шүү те. За нааш хараарай. Хүү, мэдлээрэй. Сайн уу? Мм да да. Хөөе хараа. За. Яа юу болоод байгаа юм бэ? Ямар ичиж үхмээр юм бэ? Ингээд явбал би уцаа таслалаа шүү. За уучлаарай хараа. За за за. Хурдан буугаад ирээ. Окей. Хараа. Чи онгоцны бүхэнд өөрсдөө тухай хэлсэн юм уу? За, хажуу онгоцных нь мдээгүй л их юм. Юу яриад байгаа? Уучлал да миний яар. Харин тэр дээр унтаж чаддгүй мэдж байгаа үстэй. За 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 за. Оо, санс юм уу? Тансан. Наад санси. Дүндөө. Эхнээс мөцөлтэй байгаа. За хүүхдүүд минь. Энэ сери ястыг бол одоо цогтөг өдөр гэж байна. Цогтгүй өдөр ч гэж бас байна. А тэгээ одоогийн залуучууд бол яг хөө тэмцээн уралдаа хийгээд бол цогтөг болсон байлээ. Энэний буруу гэж бол байхгүй. Ер нь бол манай монголчууд эртээр үеэсээ энэ сери цогтөг уламжлалтай байсан. Монгол эрчүүд бол одоо энийг эзэмших одоо тийм 9 дадал туршилт нь бол энэ сэр цохих яс бол байсан юм байна. Тэгээ энэ битүүний өдөр бол энэ сэрний ясыг битүү зохиж хагалдаг. Тийм учраас хөргөн хүүгийнхаа хүчийг үзнэ. За. Нэрээ санаа зовморч. Жилийн жилийн хүмүүс эрийг Миний гараар хашраах юм аа. Хизээ нэг шинэ хүргэнтэй болж миний халааг авах юм болов алимаа. За надаас өргөн ихэд ах юм за. Зогоо зог. За. За базар. Зогооч. Хадлаа ингэж байгаа юм тий. Хош. Гэхдээ та хоёрын эцгийгээ шоолохоос өөр хийх ажил алга уу? А? Хичээл номоо хийсэн юм уу? Яв тэр хичээл номоо хий. Тэгээ байсгаад энэ балаа бичлэг үзээ суугаад өгдөө. Нод устгах устгах юм. Бүтэлгүй штэ манай энэ нэрээ. Хош тунга. Юугаад байлаа? Энд яаж устгах вэ? Делит нүд аа лээ. Энэ хоёр хүүхд чинь ерөөсө зурагтай ноутбук гар утаснаас ерөөсө салхаа байлаа. Энийг нэг өөр газар муухас. Хэрэгтэй хэрэггүй юм үзэл. Энийг бүр харагдахгүй газар бүр талд ихээр хайчихсан. Чи одоо ойрд яаж чад байгаа юм? Ярддаг нохоо шиг л хар яр гэдэг юм. Би яац. Ийм ир цэвэршнэ гэж яах вэ? Юу балаад байгаа юм чи? Ой, эрэгтэй хүмүүс ч гэсэн ир цэвэршдэг гэсэн шүү дээ. За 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 чи мунаа хэрэггүй юм байна. Энэ ингээд чи мөн Ивэр бүрээгээ үлдээмээр энэ үү? Өө ийм биш ийм биш биш биш. Пум пум. Ёслолын бодлого бодох уу? А бодохгүй бодохгүй бодохгүй. Тэгээ яах гэдэг бэ? Үгүй энэ ажлын ачаалаас болол стресстэй байхгүй да. Энд чи төгжрөл дунд түгээлх хийнэ гэдэг чинь тийм амар зүйл биш. Болдгоо л юм уу? Ажлаас гараад цолоо хийчихсэн. За, өчнөд ор. Юу яриад байгаа юм бэ чи? Сайн шинэ жилээр шилдэг ажилтан болоо үсттэй. Шилдэг ажилтан. Одоо тэгэхээр та яа гэж бодож байна? Захирлаа бүх хөрийг нь бараг дууш дуусна. Би чамайг энд олон жил ажилласан болохоор чинь авч үлдэж байгаа шүү. Баярлалаа захирлаа. Энэ хохирлын харлыг чи дор хаяд 8 сар цалингүй ажиллах юм шүү дээ. Захирлаа ер нь 10 сар байсан ч болно. Угаасаа л миний буруу юм чинь. Удахгүй цагаан сар болно. Нөө тэр тэр яа дэн тэгэл нэг 5 10 бууз идэл тэгэл болол өнгөрнө шүү дээ. Залгуулад волонтер. Өө тэр гадны ламын үгсэн өдөр энэ манд ямар хамаа байна. Тэгээд март. Гэхдээ тэр Монголын эмэгтэйчүүд бүгд баярлалаа тэгэл тэмдэглэл өнгөрнө шүү дээ. Тэгээд цэргийн баяр шүү дээ. Харин энэ бүх баярууд чи болдгоороо болно. Үгүй харин тийм. Чи энэ их баяруудыг утга учиртай сүртэй тэмдэглэдэг гэсэн мэт дээ. Энэ жил яаж чадах юм чи? А? Нэг л өөрөө Өөрөө би юу? Үгүй хараа би энэ энэ удаагийн баяруудыг бүгднгийн чин тан хийнэ гэд бүх тархин дотор бүгдийг бодсон байгаа шүү дээ хараа. Одоо энэ хамгийн түрүүнд болох энэ цагаан сарын баярын энэ хадам ээж хоёрын ууц өвчүү тэр нөгөө нэг идэ шүүс бүгдийг ян тан хийнэ хараа санаа зовлтгүй. Хай мами, сайн сайхан. Ой та маань ирэхгүй ягаад удаад байгаа хөөе? Үгүй юу гэсэн үг юм бэ? Аль маа нөхөртөөгөө ирнэ гэж би хэлсэн шүү дээ. Яна, Таг мартцсан байж тээ. Хөөе. Хөөе. Хажиж байгаа. Ажил руу авчитрээ. За ээж удахгүй очлоо. Түр баяртай. Маргааш чиний ээлж үсттэй. Үгүй харин өчтөрийн тооцоо нийлээгүй байхгүй юу та. Тэгээ нийлж идэр тийм үү? Тэгээ маргааш очил нийлж ичтэй. Тэр ажил чинь нөгөөд явчихгүй байгаа үстэй. Хувцас өмс явъя. Би нөгөө алмагийн нөхөр ирцэн байгаа гэдгийг би хэлхээ мартцсан байна шүү дээ чамд. Алмагийн нөхөр үү? Тийм. Ямар? Бүү яагаад вэ манай алмагийн нөхөр нөгөө сайхна цаадах чинь чи бит хоёрыг бодох юм бол аав ээжийг минь Америкт ураад хичнээн сайхан байлгаж ягаад буцаалаа та. Чи бит хоёр л танилцаагүй байгаа шүү дээ. За. За тэмцэгч тэгшигийнх нь ээлжит лайв эхэлж байна. Монголчуудаа бид нар Монгол улсынхаа нутаг дэвсгэр дээр эх орныхоо газар шорон дээр амьдарч байгаа тийм үү? За би одоо энэ төр барьж байгаа, засаг барьж байгаа новшнуудад бүр нэг л юм хэлмээр байгаа юм. Газар нутгаас тунцаг булгааж тарийнханд зарж байна. За энэ байдлаа бид нар За буугаараа өвдөдөө. Энэ байдлаа бүгд нар хамтдаа эсэргүүцье. За одоо манай газар нутгаас зарж байна гэж чинь Хүн сайхан амт байна. Энэ одоо хэний дэрэг юм бэ? Хэнийг байдгийг сайхнаа их хөл л дээ. Хараа тэр хойноос юуг авчих? Тортой юмнууд аваарэ. Наашир миний хоёр хөө. Үн одоо яатсан нийгэм гэхээр ийм байд. Ийм дарамттай нийгэмд бид нар яаж амьдрах юм? Тийм биз дээ манайхаа. За бүгдээрээ тийштэй. Тийштэй. За манайхаа яг ингээд санал бодлоо сайхан хэлээд байгаарай. За яг энэ байдлаараа бүгдээрээ хамтдаа тэмцъя. За би нэг л юм хэлмээр байгаа. За та нар хизээ нэг өдөр За. тэнгэрийн гисгэл Тэмцэгч тэгч юу байна? юу нахаа? За тэгээд тэг аа тий тэгээ бас За самбацгаа уу. Алтг өргөнлөө. Хөш аав ээж нөгөө манай сайхнаж аюу тийм гинтийн бэлэг барих дурташ яав дэ Америкт бүр бөө юм болсон мэт тэгдэг аахгүй зэ. Тэгсэн чинь одоо заавалчгүй гинтийн бэлэг барина гинэ. Одоо тэгээ бууж ирэх чи. Ээж. Бэлэг. Э галтгоон тавьчих. Хараа болж гэнэ үү? Yeah, I'm coming. За аав сонсох юм. Чимээгүй. Дээрээс бэлэг бууж ирэх гэдэг. Хараа чи чи яаж чадах юм бэ? Хүн бэлэг өгөх гээд тахт чи хурдан суул та. Бид нар бэлэг болсон шүү хараа. Вау. Энийг барьж чадах. Чи хэлэхгүй яасан юм бэ? Юу хараа? She's gorgeous. Йоо, би хөргөх ахт бүр атаархачлаа. Бодвол хөргөх ах надаас өндөр, надаас царайлаг тийм залуу байдаг баха. Йоо, би танилцмаар байна. Аа? Хөө. Хөргөх ах яг ирээгүй юм. Аа? Хөргөх ах? Үгүй чи wireless микрофон биш тийм чи live-д хэрэгтэй байхгүй юу? Хараа энийг хардаа ус буцалгаач. Хүргэн хаа танилцаарай. Түрүүж мэдлээгөө дуучлаарай ахаа. Намайг сайхан самбуу. Тэгтээ надад зах байхгүй л те. А таны баазраа те. Та тэгтээ баян биш. Миний дуртай Гүчи. Бид хоёр таалагдсан. Баярлалаа. Машин өсөд. Аав та Америкт ирэхдээ таксинд явах нэг сайхан унаатай болох юмсан гэж яриад байдаг байсан шүү. Тийм ээ минийхөө. Аав их нь мөрөөдөл биеллээ. Энэ яг бодлоо өстой гоё харагч. За нэг зураг дараач. Бүгдээрээ нэг гоё зураг авах чи. За тэгээд Бүгдээрээ зогсчих. За. Аа, нааша аа гэрэл рүү. За гоё, өөр харагч шүү. За ах нааша зогсооч. Авч байгаа шүү. За бүгдээрээ нэг ирээ. Гоё гоё. God damn. Хайра. Би ямар тэнэг юм бэ? Ахынхаа бэлгийг мартсан биз дээ. За өстой уучлаарай. Машин байгаа штэ. Машин байгаа штэ. За хүлээж аваарай заяа. За. Машин. Машин гэж штэ. хараа. Сүүлийн тийм наач хүлээ. Чи бүр гараад өглөө шүү дээ. Йоо, ямар гоё. Яа, сайхан амьдрал юм аа. Сэтгэл хөдлөд. Миний дүү энэ ахт нь арай томдох Юугүй, томдохгүй штэ хаа. Хаач хийж болно те. бензин тосыг хэдэндээ. Амар хэд. Гүү штэ хаа. Тогон залгаал ажиллаж штэ. Үн чи бүр цахилгаан болцсон юм уу? Тий, энэ бүр wireless-тэй болцоороо утастайгаа холбочихно. Тэгээд кадлет татахаар бол та энэ дээр нь дараа. А эсвэл бөөрхийн мах татах юм бол энийг тараад айгу ойлгомжтой монгол хэлээр би бүр аваад ирсэн. За орж байгаа задлаа заяа. Таныг харин бүр хоолн дуртай хэр бүр зориулж авчирлаа штэ. За баяр хүргэе. Тонго миний хөл тонго мөн хөлж байгаа. Эй! Алт өргө. За юу вэ? Алтаа чадтаа. За юу вэ? Нам нам нам. За үзэгдэж шаардлагатай хаагаар яваад. Ажил ихтэй ясна гадар яв. Юу галч байна уу? Оо тамхи татхаа үлээ 5 сар болчихсон. Уухаа болсон уу? Уух бол 2 сар. Яа яа. Би шорыг юм чи ирлээ хөөе. Балаараа даа юу. Энэ юу найр надад баяр хөөрөлдөг. Өө энэ манай эхнэрийн дүүгийн нөхөр Америкаас ирчээл. Манай баз гэх юм уу? За. Тэгэл байж. Баз хөргөн базаад байгаа юм зү. Биш. Тэгээс миний хөчнөр идэгээр шалаар нэг шатчих юм шүү дээ. За яриач т. Би чи том их чих нөхөр шүү дээ. Аа за за өшөгтэй энэ одоогийн залуучууд чи ямар ч юм эрэм дараа нас зүс байха болцсон юм байлээ шүү. Хөөе тэр барын цуцгай баг дээр нь дарж авахгүй. Нэг л өдөр миний өгш юм уусаа гүрүүшг нь олцсон явж явах юу яа. За арай тэхгүй л гэдэг чи. За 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 за. Өөр. Оо намоо. За за за. За ингээд аав нь хүүхдүүдтэй зориулаад нэг үг хэлье гэж бодлоо. Сайхнаа маань Монгол доо хүрээд ирлээ. Ингээд ширээ тойроод халуун амбулээрээ сууна гэдэг чинь хамгийн сайхан аз жаргал шүү дээ. Монгол ардын нэг ийм сайхан зүүр үг байдаг да. Хөргөн хөө хүчтэй хөзөөний мах амттай гэж. Энэ шиг хөрөгдүүд маань хүчтэй болвол охтуудын маань нүдэнд баяр баясгал гэж цовоо сэргэлэн байх нь зам юм аа. Ингээд хоёр хүүхэдтэй эрүүл их аз жаргал хамгийн сайн сайхан хүний хүсэн өрөөё. Ингээд олон сайхан хүүхэд төрүүлээрэ гэж аав ээж өөрийнх нь зүгээс хүсэж байна. Энэ хотлыг байна. Юу л оршигэ. За түрүүн манай том өргөн базраа нэг үг хэлэх гээл амандаа бовтноод байсан уу юу? За босоод үгээ хэл. За. За аюуны төрөнд хоёр дүүдээ аз жаргалыг хүсье, сайн сайхныг хүсье, тийм ээ. Тэгээ Монгол бол Америк биш, Америк бол Монгол биш. Монголд бас энэ айл гэрийг үүсгээд одоо айл гэрийн ноён нурууг авч явна гэдэг бас нэг хэрийн барагтай аавын хүүгийн хийгээд байдаг ажил бол биш бас. Тийм учраас одоо энэ сайхныг харахад бас айгүй тийм тийм сүүхээтэй залуу юм шиг харагдаад байгаа. Чадах байх оо миний дүү бас. Тэгээд хоёр дүүдээ аз жаргалыг хүсье. Үг хэлэх гээд байгаа шалтгаан нь одоо удахгүй болох цагаан сарын баяр дээр Мөн ээжээ хоёрынхоо цагаан сарын тэр ууцыг нь одоо базрын гэр бүлээс дааж байгааг хэлж байгаамаа. А бас тавгийн эдээ. Бэлэг сэлт базрын гэр бүлээс дааж байгааг одоо хэлье. Надад нэг юм санаа байна л да. За минь хүү яар. За. Аа Монголд ингээд айл болгон гэртээ цагаан сараа тэмдэглэж байгаа юм чинь аа хэдүүлээ нэг ресторан захиалга өгөөд бүх хамаатан садан хүмүүсийгээ бүгднийг цуглуулж хагаад нэгдсэн нэг тийм золголт хийвэл ямар вэ гэд. Ямар сайхан санаа вэ? Өвгөө энэ өндөр хүчлээ газараас ирсэн чи шал өөр юм ярьд юм биш үү? Тэгэл та миний хүү. Сайхнаа миний дүү эн чинь бас нэг юм шинчилж болдгоо уламжлал гэж бас байдаг байхгүй юу миний дүү бас сайн мэдэхгүй байх шиг байна тийм ээ. Базрах гадаа юм хүүтэн байгаа юм чинь та мах зах чана гэд амар их ажил болно шүү дээ. Тийм шүү дээ. Аня хар хүдэнд төгжрөл донд ууц мууцаа сонгоно тэгэл тэрийгэ чанулан барина гэл буу ажил шүү дээ. Тийм үстэй. Хэдүүлээ яг таалагдсан гоё ресторанаа олоод тэг өөртөө л яваад очиж чинь. Тэгэнгүүт хоол унд бүх юм цаанаасаа нэг санаа зовх хэрэггүй. Би өөрөө энийг гоё менеж хийгээд аваа явчих чадна. Чи чи яг зогсоод байгаа юм бэ суулта. Би хүнэнд нэг үг хэлээд байгаа юм. Тэг бүгд ойлгоцсон шүү дээ. Яста гой санал шүү дээ. Сайхан санаа. Сайхан санаа. Тийм гоё тий. Би хот харин сайн мэдэхгүй байгаа. Аргагүй аргагүй ирээд удааг байгаа юм чи. Хөөргөн штэ хөөргөн штэ. Тэгээд та боломжтой болвол намайг гайд хийгээд тэгээд хэдэн газруудаар ороод маргааш нэг хэд тойроод явчвал яа гэм бол. Болно шүү дээ, боломжтой. Угаасаа базраах чи ямар ч ажилгүй маргааш. Миний яар маргааш үгүй сайхнаа дагуулад хөтөж хийгээд яваарай зэ. За окей бро. Тэгээ те. Манай Монгол нэр үнэн утга алгаа. Болдгсон бол гадаад нэг хэдэн жил сайхан амьдарч байгаад ирэх хийсэн. Нэг стрессгүй оронд амьдраад ирсэн хүний тэр яриа, сэтгэлгээ шал өөр байгаа үсттэй. Чамд тийг санагдсан уу? Хөш, танаа. Дөрүүлийн ер нь визэнд орж үзвэл яадаг юм? Азар виз гарчвал тэгээд байр саваа зараад ч болтгоо учир нь олдсон шүү дээ. Тийм биз дээ хараа. Үгүй. Яасан Монголоо муулдаг хүмүүс бай та нар аа? Гүн тэр нэг хойноос ирээд хот манах хотонд ирээд мал манах гэж бод. Үнийг ма Америкээс ирсэн шар залуу та нар бүр юу вэ? Наач. Өргөн золголт гинэ. Өргөн золголт гэсэн үү? Би тэр өргөн золголт чинь өста ёстой нарийнхан золголт болгоно. За. Намайг харж байгаа та нар. Баян тарган хүмүүс ямар их дуртай хүмүүс вэ? А бүгдээрээ л бэлэг гаргаа бүр үхлээ. Яасан бай? Яасан аах хүмүүс вэ та нар? А? Ядуу хүн яасан? Хүн биш үү? Үгүй чи чинь яаж чадах юм бэ? Хүн юм яриад тахт чинь. Сонсож ш та. Гоо явуул явъё. Гэтэ тэр Америкийн виз чинь гарах гэж бас л бөө юм болд юм шүү. Шингээний хоёсон чи яадгийн? Минь Монголоос явж л ивэл аль ч улсын визэнд орсон яадгийн? Юу болж байна та нар чи? Хин эхлүүлсэн энийг? Энэ базар садал үз. Нааш гараад ирчихье. За базар садаа. Чамтай ер нь угцтай ярихгүй бол болохгүй болж. Чи өөрийгөө хардаа. Ийм намхан царай муутай. Боб бор сурлага муутай. Жингийн илүүдэлтэй. Майх хүлтэй. Чам шиг ийм хүүхэд одоо ирээдүйд яаж амьдрах вэ? Жишээлбэл ихвэр наашаа гараад ир. За харж гин үү? Энэ их хоёрыг хардаа чи. Чамаас хамаагүй өндөр. Чамаас хамаагүй царайлаг. Цайвар царайтай, сурлах сайтай, цаг баримталдаг. Тийм үү? За тэгэхээр хүүхдүүдээ. Энэ хоёр хүүхэд ирээдүйд шин зуунд 21-р зуунд хэн нь илүү амьдрах вэ? А вариант буюу их хоёр сурлах сайтай, өндөр, царайлаг, тэгшгэн хөлтэй, цаг баримталдаг, ухамсартай, цэвэрч нямбай ийм хүүхэд. А харин базар сад. Яриач яах юм алга. А вариант дээр санал авъя. За тэгвэл Б вариант. Харж гин үү чи над нүдэрээ. Хараач. Чам шиг ийм би зэрэглэлийн хүн ирээдүйд үргэлж ээ зэрэглийнхний дор ажиллана гэсэн өрсөлдөөч нэмэргүй. Ягаад гэвэл чи ядуу. Ядчил чам сайхнаа шиг халамдаа аваад өгөх машин ч байхгүй. Хоёр хүүтэй iPad ч авч өгч чадаагүй үстэй. За яг үл чамд Америкийн виз ч гарахгүй дээ. Гарсан ч гэсэн чам шиг ийм царай муутай нам хар мааж. Яасан бэ? Хар дараад байгаа юм уу? Харин тий. Хар дараад байна. Үгүй энэ хөлс мөлс чинь. Ямар амар зүт. За харин гал тогоор очнох нэг юм уу? Ээж. Йоо. Тухгүй юу хийж байгаа юм бэ? Хараа. Түр наашаа суугач. Юун дөрөнд чивтэй нэг гэр бүл. Тийм биз? Шөнийн 3 цаг өнгөрч байна. Юу хэлэх гээд байгаа тэрийгэ шууд хэлээ л дээ. Хайрт минь дээ. Чи намайг атархаж байна гэж бити бодорой. Энэ бол атархлаас шал өөр зүйл шүү. Өнөөдөр манай гэр бүл яасан? 5-0 тулсан. Маргааш яах вэ? Бас л ялгаагүй 5-0 тул. Ер нь энэ байдлаараа энэ цагаан сараар манай гэр бүл наг үзэхгүй тодорхой болчлоо. Тэгэхээр яах ёстой? Чи бит хоёр нэгдэх хэрэгтэй байхгүй. Яг одоо л нэгдэхгүй юм бол чи бит хоёр нэг гэр бүл байсны хэрэг юу вэ? Тийм биз? Би чамайг дүүтэйгээ өрсөлдөө гэж байгаа юм биш шүү. Гэхдээ ихчээсээ илүү гарахыг хүсдэг дүү гэж энэ хорвоо дээр байдгүй. Гэхдээ тийм болохоор л өнөөдөр тэр их бэлэгсэлт, тэр их худалдан авалт. Тэгж сая гайхууллаа шүү дээ. Чи бит хоёр хамтдаа тэмцэж хэмээн. Дайсны талыг буулгаж авахын төлөө тэмцэе. Окей. Болж байна. Юу окей гэж? Хамтдаа нэгдээд тэмцээ. Окей. Найзуудаа. Би нэг юм хэлэх гэсэн юм аа. Би их нэртэйгээ амьдраад 15 жил болж байгаа байхгүй юу? Өнөөдөр 15 жилийн аваа өдөр. Тэгээд би энэ хугацаанд гэрлэг санал ерөөсөө тавьж байгаагүй. Тэг өнөөдөр гэрлэг санал тавих гэсэн. Бүжээ миний арай. Аттай гэрлэж. Үй, энэ тог яач вэ? Үй, тог яач вэ? Үй. Гэлээ салта. Hi babe. Надтай гэрлээч. Баярлалаа. Хайраа чи чи яаж байгаа юм бэ? Альма сайхан хоёр баяр хүргэлтэй. Базрахаа танилцаарай. Бүжээг чи экс нь гинэ. Сайн байна уу? Бүжээг чи экс нь. Одоо болтой. Наа тархи амраа. Тэл та. Хараа. Чамд надаас өмнө X байсан уу? Унт бити галзуураад гараа. Аав. Аа. Та ээжийг нь Мартин амир яаж баярлуулах чинь? За одоо одоо. Юуг нь баярлуулах вэ ч догшин настай бид нар чинь ямар залуу усууд биш. Юу гэсэн үг юм бэ аав? Гэхдээ жилд ганц болж байгаа баярыг бас гоё баярлуулах ёстой шүү дээ. Яаж баярлуулах гэж. Тэр вина мина өгвөл болоо юм шиг. Аа на вино мино гэдэг чинь бүр хоцрогдсон шүү. Бүр шал өөрөөр баярлуулах ёстой байхгүй юу? Яаж? За миний хоёргүй. Яг түрүүний бэлдснээ яв шүү заа юу. Бити өөр өөр юм яриаг бодъё л да таяр. Цамцаа бити товчлоо. За. Анхаар. Ээж та миний хамгийн хайртай ээж. Ээжтэй хайрг хүмүүж үс. Ойлгомжтой битэр. Тэгээ би юу гэж хэлнэ? Ой ой ой. Та хоёр бити одоо ингэ хэрэлдээд байл та. Нэг эвтэйхэн бичлэг хийж чаж тий. Мөш гуруула зүгээр TikTok хийчих юм. Хөгшөөн. Та тэг хөгшөөн гэхэр чи аюу муухай биш та. Энд чи сошиалар гарах учраас та хань минь ээ, хайрт минь ээ энэ төр гээд ийм гоё үг ашиглал та. Интернетээр гарна гэсэн үг лөө. Интернетээр гарахгүй яа зүгээр сошиалар л гарах юм. Аа за за за. за. 3 2 1 action. Яа shit. Тана би чам та чамайг гаан 40 жил ханилж бид хоёр сайхан охинтой болсон Аа энийгээ болчихоо. Чинь цаас руу гараад харж ингээд нүд чинь ингээд гүгээд яг хулгайч харагдаад штэ. Тэгвэл ийш тавьчих. За. За сүүлэг шүү. За. 1 2 3 и action. Ханаа чи хүнтэй суугаад 40 жил болсон хоёр хүүхэд гарах Яа та юу яа? Энэ цаасан дээр байгаа бүх хүүгээ бүр бүр ягштал сайн цээжил. Тэгэхгүй наа чи ингээд байн байн цаас руу гараал. Аав нэг ийм үг нэммээр байгаа байхгүй юу? Хоёр хөөрхөн охин минь гэр бүлтэй болоод аз жаргалтай сайхан амьд. Анхны бүхэн сайхан гэдгийн адилаар анхны маань хөргөн алт шиг сайхан хөргөн билээ. Хоёр дахь хөргөн яах вэ? Холоос ирсэн хүн хөгийн юм бодож байгаа. Ой ой чи юу хүргэн юу өөрөхөд хоёр авчууч чи Нэг иймэрхүү л юм ярмаар байгаа байхгүй яав. Тэгэхгүй таны энэ битсэн юм чинь бас айгүй тийм хөгшин сэтгэлгээтэй байгаа байхгүй юу? Оо, бааз. Яс ирж байна? Орооч. Зүгээр зүгээр чи хараад ирж шүү дээ. Нэг хальт уулзаадах. Яс. Би харин Март гэд баахан хийх юмтай байна л да. Удахгүй шүү дээ. 3 минут болно. Хальт уулзаадах. За яачаад байт. За за. Гэлцаа гэлцаа. Зэрлэг ажиллагаа боллоо шүү дээ. За энийг хэдийн хүртэл. Ер нь март дуустал очих заяа. Ер нь цэргийн баяр бол очих заяа. Талжсэн шиг ямарцаа. Чи нанаа байж чи. Ямар сони юм бэ? Өглөө тантай уулзна гэж гараад одоо хүртэл байхгүй. Үгүй тийм үү? Тийм. Үн манай найз нэг машин зардаг байхгүй юу? Тэгээ бац хүргэн чинь машин үзүүлээгээд танаа гүйж гадаа очсон чи. Тэгээ гарч ирээ үзчихэл буцаа орсон шүү дээ. Ямар сони юм бэ? Утас нь болохгүй нараа. Янз бүрийн болцсон байхгүй дээ. Ээж. За юу сүрт юм бэ? Юу л болов гэж тийм чи. За тайвширтай миний дүү. Цаадах чинь хайчвал гэж дээ. Айг бол тун удахгүй сюрприз гэдээ ороод ирэх байлгүй дээ тий. Тэгэл байлгүй дээ. Манай баг хүргэнч сэргэлэн хүн шүү дээ. Тэг юунд нь санаа зовд юм бэ? Сүртэй шүү дээ. Тий. Хушуу гомжлоод байж байгаа. Яаж юм? За яаж нэ? Аавсаа мэдгүй юм энийг юм чи. Тунга минь хөө яаж нэ? Болохгүй нү? Оо болчлоо. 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 Зааш дуудлаа шүү тэгвэл. Бүсгүүчүүд ээ. Нааш нэг халт ороод ирэж. Би энэ амьдралдаа олон тэнэг зүйл хийж байхад уучлж өршөөж түшиж тулж байсан хандаа хязгааргүй хайртай шүү. Сайн уу ээжээ, алимаа хичээ, эмээ та нартай эмэгтэйчүүдийн баярын мэндийг хүргэе. Хайрыгаа уучлаарай. Айлуудын нөхрүүд эхнэрүүдээсээ маш олон зүйлийг нууж явдаг байх байх гэж угсаа нууж явдаг. Тэгээд яг л нөгөө нэг чихрээ нуугаад хизээж баригдахгүй юм шиг аашилдаг нөгөө хүүхдүүд шиг л зан гаргадаг штэ. Тэгээд хайр нь бас нэгэн үнэнгээ хэлье гэж бодож байна. Тэгээд хамгийн сүүлд компанийнхаа машиныг барьж аваад эвдээд тэгээд муу хайр нь цалингүй ажиллагаар болсон гэдгээ бас энэ ташрамд хэлсэн дээр бах. Миний хайр битгий уурлаарай. Яг энэ мөчөөс эхлээд би чамаасаа юу ч нуухгүй бүх үнэнгээ хэлнэ гэдгийг бас чамдаа андгайлан тангаргалж байна. Хоёр хүүн ханин бид гурван чамдаа хязгааргүй хайртай шүү. Миний хайр инээхээр үнэхээр хөөрхөн харагддаг. Тэгээд чамдаа баярын мэндийг хүргэе. Хайртай шүү. Йоо за болооч дээ их чи. Бид хоёрын аав ээжид билээгүй хүрг ахад ямар хамаатай юм. Чи миний ярьсныг ойлгосонгүй. Чи хүрг ахыгаа мэдэхгүй байна. Цаадах чи нөгөө сайхан аав бэлгэлсэн машин цагаан сарын шин санаа интерес чинь болоод өөрийгөө дорд үзэгдлээгээ бодцсон. Үгүй. Дутуугийн комплекс юм шүү. Комплекс энэ төр чинь тийм чухал биш. Хамгийн гол нь одоо цаадах чинь сайхнаг өөрийнхөө өрсөлдөгчөө гэж бодоод аль хэдийн тэмцлээ эхлүүлчихэд байна. Юм хөөх юм бэ? Харин ч сонирхолтой л биш үү? Чи цаадахыгаа мэдэхгүй юм шүү дээ. Нэг ингэж эхэлчих юм бол тэнэгтэж өгдөг байхгүй юу? Тийм үү? Тийм. Ямар сайндаа урд шин. Чи бид хоёр нэг тал болъё гинэ. Би ч зүрхөө дуугуулж өшөөрсөн. Уучлаарай ойлгосонгүй. Өөрөө тэрний тал юм уу? Э? Яна тийм биш. Пүү. Чи юу яриад байгаа юм бэ? Хиний тал гинэ? Хүргэн ах танаар дамжуулж намайг өөрийнхөө талд оруулах ч юм байна. Пих. Та хоёр чи ямар амар хүмүүс вэ? Хөөе чи буруу ойлгоод байна шүү дээ Альмаа. Би зүгээр л та хоёрыг наад нэг их бэлэгсэлт хангар амтраа болчихвол гэж хэлэх гэж ирсэн юм. Хөөе Альмаа. Яха гууж штэ. Та бид чинь төрсөн ах дүүс үсттэй. За төрсөн ах дүүс тусмаа. Өгсөн мөнгөний 50% нь бол буцаж ирэхгүй. Уг нь одоо би таны газар дээрх ганц дүү юмсан. За болоо газар дээрх тусмаа зээлсэн мөнгөний 80% нь бол эргэж ирэхгүй. Тэгээс надад мөнгө байхгүй. Чи мөнгөөр яах гэдэг вэ? Удмынхаа нэр сүрийг аврах гэдэг юм аа. Хэний удам? Юу хэний удам гэж? Манай л удам байж таараа штэ. Энэ тайчууд овгийн нэр сүр аюулд очиод байна. За болоо. Хүн тайжууд майжууд манай тайга удамч байхгүй. Хүн болгон боржгон гээл шуураад байхаар аав зүгээр тайжууд гэл өгсөн шүү дээ. Ер нь тэгж ярих юм бол энэ байр чинь миний байр заа юу. Монголчууд эртээр үесээ айлынх отхон үд гал голомттой үлдээдэг. Аа язгууртнаас гаттаа. Чи намайг бодвол машинтай байлээ. Тэрийг ломбардан тавихгүй юу? Минут нэрээ эн чинь явдгаар те. Та нистгэр тавих байсан юм уу? Үгүй үгүй. Байж чинь. Ах хүнийг бас хүлээж сурах хэрэгтэй шүү чинь. Чи мөнгө шууд яваад ороод ирнэ те. Мм, yes, тэгин тэгин. Чи яа наадах чи ингээ по хоёрол аваа явчих. Наадах чи ингээ по. Юу ярив гүнэ? Би наадах чи тоолж шít. Оо ээ бороо. За яас удаа ирчих юм. Цаадах чинь цаг гаруй үлээж байгаа орчлоо шүү дээ. Яа бас л хөгжилтэй ах уу юм лээ шүү те. Тэр тархины хурдалтай ялж. Үш та хоёр хэний талаар ярив? Сайхан ах. Ах ах ч гэжтэй ах юм уу? Ах штэ ах ах. Сайхан аа. Тэ? Үш тэр хаана вэ? Сая энэ захиралтай өрөөрөө нь орж ирсэн шүү дээ. Захиралтай юу? Яатан маа. За тэгэл та тэгье. Яг хэлсэн дээ. За яг хэлсэн дээ. Батуу, Та зөвшөөрч байгаа юм уу? ямар зацуудлаа. Оо за за. Базараа шавд ирлээ. Базараа. Би чиний 8 сарын цалингаар битэр мөрөө твшлээ штэ. Ээ захирлаа та энд яах ш тэрний талаар ярьж байгаа юм бэ? За ах бити маялаа дээ. Энийг таслаад та. Харин чи ийм гоё бацтай гэдгийг чи надад итгэх хэлэхэд яадаг юм бэ? Тийм үстэй. Намайг өссөн явуулаад байгаа. За тасалчих. Захирлын чинь бол дүүн юугаар л бол юугаар арчин заяа дүүд идэг. Оо, бас дураарай. Захирлаа би энэ 5 минутын бацтайгаа уулзаа. Тэгээд чи ихтэй ахын гол арай л амжихгүй байх аль. Ой залуу байна. Чи юу сэжээд байгаа? Чи юу болоод байгаа? Зүгээр яхаа дүүн хангалттай ялна. Яаж та 8 сар цалингүй ажил хийж идэв? Үгүй чи үнэнгээ хэлээд хээ. Яг юу сэдэд ингэж байгаа юм бэ? Миний зорилго яг одоо тань туслах гэдэг юм заяа. Хүй. Царай чи яагаад? Нэг сонин болоод байгаа юм. Яасан гэж. Хүн татаархад өгөх гээд байгаа юм шиг харагдаад байгаа юм. За тэр яах вэ? Үгүй чи тэгэхээр захиралтай юунд нь мөрөөцөд байгаа юм? Та зөвшөөрч байгаа юм. Үгүй яах вэ? Миний төлөө бас яах юм бол ах нь бодож үзэн шүү дээ. За, окей. Орой заяа. За, захирал ах зөвшөөрчлөө. За. За базар тасал. За, таслаар ах. За базар тасал. Ингээл бүх юм болчлоо. Хичээдэг юм штэ. Өвлөөс сурч хэцүү шүү заяа. Над хөл мөр гармаараа гэмтэв. Захирлаа нэг л ойлгосонгүй. Юу нь ойлгохгүй. Үгүй та мөрөөцөд би яана нэ. Чи зүг л ойлгосон биз дээ чи. Би мөрөцөө чи хийдэг юм байгаа зү. Эсвэл би чиний тэр 8 сарын цалингийн оронд уулан дээр цанаар усах хэрэгтэй юм уу? Цаана Тий. үсрэнэ. Гадаа чи гүн сайхан багч вэ. Агаар сайхан байна. За ах өмнө гулгаж ирсэн үү? Гулгалгүй ядгийг. Чи Монгол өвлийн оди болдог байсан бол Батаараа нэг сайхан аврахтай л гэж мэдсэн юу. За. За хаар бэлтгэл байдал. Явна! Цаачаа чи. Тэдгүй тэр дээр салцсан шүү дээ. За, миний сайхан аврах. Гайгүй та. Гайгүй гайгүй. Би явал гэж. Дараагийн тэмцээн нь юу юм? Би чи яава? Би чи бензин дуусчлаа шүү дээ. Сигүр. Та тэгээ бензин бензиний сайн хийхгүй яасан юм. Би яаж мэдтээ? Бензин их чинь жолооч яриулах юм байгаа үстэй. Гэхдээ анхнаасаа би чинийхийг авна гэж хэлээ өстэй чамд. Хөө яг адилхан хоёр юмнаас хоёулаа сонгоо авах үстэй. Хөөе хөөе одоо болно. Наад хэрүүлээ зогсоо. Наадах чинь шийдэх ганцхан амархан арга байна. За юу. Явъя. За хар. Хин төрүүлж гол хийсэн өнөөдөр ялагч. Хөөе малаа. Нэг хаалгандаа тоглоно шүү дээ өөй. За базраа явна шүү. Харчээ чи. Дүү бол өнөөдөр аа янзын яндаатай байна шүү дээ. Тэр хүний тоглоом хатуу гэдэг дээ. Тийм үстэй аа. Тийм ээ. Би яг хад жоох юу юм болчлоо доо. За За, юу сүртэй. Өөрөө цогт өөдгөө гэдэг үстэй. Өөй, базраа. Зүгээр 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 л. Гэтэ бас 16 сар цалингүй байлна гэдэг чи бас чанга штэ. 16 сараа. Чи юм ойлгохгүй. Тий. Гүчээсээ тэмцээнд ялсан бол яах вэ? 8 сар цалингүй ажиллах чинь тэглэх байсан мэт. Хожигдох тэр яах юм? Наа чи мөрөөдөл тоглоомынхаа хуулийн дагуу даблд юм байгаа сте. Ингээл 16 сар. Гэхдээ захирлын чинь ийм юм байж болно гэж юу? Мөрий бол мөрий л дөө. Захирлаа яг үүндээ тайрын солиотой мөрийнөөс чинь би хохирогч болчихж байгаа юм шүү. Гэхдээ би чинь нөгөө компанийнхаа өрийг барагдуулах гээд машинаа хүртэл банкус тавиад өрөөд ирж байгаа шүү дээ. Вау! Чи мундаг хүн шүү дээ чи. Одоо сэтгэж байгаа байхгүй юу? Одоо тэгэхээр яах нь вэ? 16 сар явахгүй юм шүү дээ чи. Машин тавьсан мөнгө авчирлаа. 8 сард тэгэлж. Тэгээд цаана юрдөө 8 хасар. Яг гоё ресторан олоод хойлоо эсвэл та мэдчихвэл хэдэн ресторануудын нэр хэлчихгүй. Дүүн ингээ мафтер гаргаад тойрол юу болох чи заяа. Тэгээд эхнээс нь ороо ороод үзчих. Та ч бас харьцангуй өнөөдөр ялангаа алдлаа шүү те. За яах вэ? Ах нэг ялагдах юм байх штэ хаяад. Хуц биз дам. Чи мэдэл муутай юм уу? Яасан? Юу яасан гэж? Гү чи логикоор нь боддоо. Чи бит хоёр нэг алийг хөргөчүүл. Баз гэсэн үг. Тэгэхээр нэг тал гэсэн үг. Тий, тэгээд. Гү тэгээ чи өнөөдөр яаж байгаа юм? Хм? Гү харин ч чи бит хоёр нэг тал болоод захирлыг наашин цааш нь болгож байгаад миний тэр 8 сарын өрийг барагдуулах хэрэгтэй үстэй. Өө, тийм биш тах. Та надад стратеги төрүүлээд хэлчихгүй. Тэгсэн бол би яг планы дагуу явна шүү дээ. Угаасаа л ойлгомжтой гоо үстэй. Харин дүүн өрсөлдөхөөрөө зогсож чаддгүй юм аа. Хойлоо захирал руу буцаа орох уу? Битгий солиор. Хөөе, ресторана яах юм бэ? Хөөе. Нэгдсэн нэг шинэлгээ золголт хийнэ гэдэг чи ёстой гайхалтай санаа. Орчин үеийн хүмүүст одоо юу хамгийн үн цэнтэй юм? Мэдээж цаг хугацаа ахгүй. Хүмүүс өөртөө байгаа энэ их цаг хугацаагаа үнэлж хайрладаг болсноороо амжилтанд хүрэх боломжтой болж штий. Тэгээл өмнөх шигэ ингээл өдөр хоног алдаал, ажил амьдралаа алдаал, айл хэсэд идэх чи хоцрогдсон байхгүй. Тэр гайхуулах яах вэ? Зүгээр л ресторан танилцуулаад өгөх үү? Аа за. За манайх болохоор ингээд энгийн үедээ 40-оос 50 хүн хүлээн авах хүчин чадалтай. За энэ ширээнүүдийг ингээд нийлүүлчих юм бол 70-аас 80 үлгэн орчин. Танах ч юу нэг ингээд хэдэн хүн гэдэг байгаа юм. 200. Яаж 200 үрдэм бэ чи одоо? Үгүй, бро бодолтой. Танах аав ээж би нэмэгдээд 20 хүн. Тэгээ 10 айл. Манайх ч сайн шахал 200 орно л тоо. Шахуулаа. За болоод өгөөч тэ миний дүү. Ямар микронд хүнчгэж байгаа юм шүү дээ. Вау! Микро одоо хүртэл явд юм уу? Бага юу? За гар юм. Үгүй үгүй байж. Бид хоёрын яг хайгаад байгаа газрыг олчих шиг бол. Манай нэг танилын ресторан байдаг байхгүй юу? Бид хоёрыг тэр хүнтэй холбоод өгөх юм уу? Энэ арай том уу? Үгүй яаж томддээ? Энд чинь саруулхан сайхан. Цэлгэр том юм биш үү? Гоё шүү дээ. Том газар, том цагаасаар хийгэлээ. Үгүй чил түрүүний газар жижигхэн газар гэдээсэн юм зү. Энэ ихтэй арай л үнэтэй тусах юм шүү. Үгүй чи чинь мөнгө ямар хамаатай, мөнгө ямар хамаатай гэдсэн юм зү. Мөнгө мөнгө асуудал биш шүү. За аав ээжтэй яриад асуугаад за. Оо, аав. За бид хоёр нэг ийм газар ирчихэ байж байна. Али, али. За сайн байна уу? Алтан өргөн байна уу? За хөргөн нэг ийм газрыг сонгочоод байж байна. Минийхөө. Овонд сайхан газар юм байна. Том юм те. Их л үнэтэй байх бах та. Үний хувьд болохоор ер нь жоохон өндөр тусгай л та. Үн мөн асуудал байхгүй аав. Алтан өргөн бүгдийг зохицуулна шүү дээ. Бүгдийг даана. За за. Энэ газраа сонгохоор болчих шиг боллоо тий. Зал арах уу? За, нилээн том залуу. Бараг 300-гаа түн орох юм байна. Тий. Харин баазаахал өөрөө болгочих гээд. Аа. Голдоо тайзтай. Тэгээ гурван талаараа суучдаг. Хоёр энэ төв ширээн дээрээ суучихгүй тий. Аа. За тэрийг би бас сайн мэддэггүй юу яа. Баз ахтай ярьж байгаа л асууя да. Тий, бид хоёр одоо дараагийн газраар очичоод тэгэл нэг удахгүй. Орой болохоос өмнө яваад очино. За яалаа гэж таахаа. Хоолны тооцоог дүүн хийчихэл та. Тийм юм байдгүй маа миний дүү. Жилийн жил би энэ хоёр өгшний уу зөвчүү, идэ шүс бүгднийг би бэлдээ сурцсан. Бүр заярсан. Сурцсан настаараа байх уу та. За миний дүү юу яж? Нийлэн салаатаас 20 ил. Йоо. Бро бүр fucker стил өөрөөхөө зөрүүлээд байгаа юм. Ядаж би нархтарсныхын тооцоог би өгч л. Мо тэг нь байгаа чи. Балжийн голын усыг ширгэж дуусааг байхад базраг хөгийн мөнгө дуустгүй маа гэж сонсоогүй юу? Ah god. За яг та ивент дээр яллаа. Харин энэ зочид хүмүүстээ өгөх бэлгийг би авчи. Үгүй чи бүр улаан зам бааталтгаа шийдсэн юм. Баатлаа. Тий. Үгүй хэн нь эхлээд байгаа? Харин хин би эхлээд байгаа юм уу? Үгүй би тэгээд эхэлсэн юм уу? Хин эхэлснээ сайн бод. За би өөрөө мэдээ зээ юу. Зочдтой өгөх бэлгээ би өөрөө авчи. Чи харин намайг ямар бэлэг авахыг хараараа заа юу. Үгүй харъя. Хараараа чи. Үгүй за харъя. Хараараа чи за. Наа харж чи. Гоцраахын тэнэглэлийн цаана яг үндэ бүжээ өөрөө байгаа гэж боддоо. За миний хар юундаа стресс юм бэ? Үгүй тийхгүй яа тий хараа бүр ботхоор уур хүрээд байна. Бүжээгч хар багасаа л миний бүх юмд атаархдаг байсан. Тэгтэл би тэрний дүүн гэж бодохоор бүр амар тэнэг байгаа зү хараа. Чамаа хөөрхөн болохоор ч л тэгж яахгүй да. Атаархал төрүүлдэггүй гоо үзэсгэлэн гэж байдгүй гэж байгаа юм да. Йоо, гэтэл миний бүр шар гоцоогод байна. Тэр хоёр юу н бит хоёроос юугаараа илүү юм? Юугаараа ч илүү шээ. Миний хар хамгийн шилдэг заа юу. Тэгээд ийм хөөрхөн, тэр ийм хөөрхөн. Харж гин үү? Яриа. Бэлгээр өрсөлдөд угаасаа барахгүй юм чинь. Хаясаар нь байж байгаа л цагаан сараа дуусгах. Юу энэ ярта. Энэ ямар хачин чудаггүй амтан бэ? Унгаа чи дээрээс нь бүр нэдрээд байна шүү дээ. Өвчтэй юм бэ. Хараа. Аав ямар бүх дэмждэг лээ. Нутгийнхаа бүхэл дэмждэг билүү дээ. Бүхэр яач. Энэ байдлыг өөрчлөлтөө тхүү монголчуудаа. За одоо энэ үзэж байгаа 70 80 хүмүүс бүгдээрээ сайхан share лээд өгөөрэй. Бүгдээрээ сайхан share лээд өгөөрэй. Тэгшэн live дээр дандаа хэлдэг, дандаа ярьдаг. Аав ханаа. Дээр байгаа. Аа тэр юм. Тийм үү? Би энэ дээр байгаа новшнуудыг бүгдээрээ хамтдаа сольж засгийг орчруулж бүгдээрээ ирээдүйн нийгмээ өөрчилцгөөе. Тэгэхгүй бол бидний үр ямар ч Уучлаарай гэж. Аав ханаа юм. Гадаа хашаад байгаа. Аа за. Манай нийгэм хизээч сайжрахгүй. Бид нар бүр улам дордно. Хой Харийнхны хой хой хой. Чи надад балаа лайв маяа бололтоо. Нэг улс төр улс төр гэж байгаа гарч усан явуул та. За за за. За 117 хүмүүс сайхан share лээд өгөөрэй. Энэ миний live ыг энэ дээр байгаа новшнуудад сайхан хүртэн share лээд өгөөрэй. Өө. За сайн байна уу? Сайн сайн. Энийг яасан хэрэг явж их юм? Ой. Сюрпризтэй аав. За бас юу сюрприз вэ? За нүдэ анж. Яах гээд байгаа юм бэ? Нүдэ анжил та. За за за. За одоо нүдэ нэ. Цэри. Ээх. Үгүй чи нөө. Битүүний өдрийн барилдааны билет юм уу? Тий, битүүний өдрийн барилдааны билет. Аа. Гоё. Ястай их баярлалаа. Халиу. Малчин хүргэний үсчи. Хээ чи. Бүхий өргөө бараг хаана байдгийг мартах шахсан байж тээ. Ашгүй энэ жил тэгвэл битүүн өдрийн барилдааныг аваргуудыгаа яг хажуунаас нь үзэх нь биш. Тэр ачаа яг нүүрнийг нэхгүй яа. Өгшөө энийг хараа. Оо яана. Хүш өвгөө. Яач тийм бэ? Аварга ирсэн. Аварга цаав. За. Өдрөх таны хайртай авах. Аа тийшээ суу. За сайн байна уу да. Сайхан үлжиж байна уу? Оо сайхан сайхан. Сайхан сайхан үлжиж байна. Сайхан байна. Үлжээ тавлаг байна та. За тамхилаа. Э. Оо ханаа өвгөнийхөө хөөргийг. За. Аав, нутгийн чинь бүхийг аваад ирлээ шүү дээ. За. Америкт байхад авраг манаа зочилж ирсэн. Аа, тэ ирэх байхаа. Тэглээ. Хүүе. Юундаа мэлрээ зогсоод байгаа юм бэ чинь? Гараад бууз оруулаад ир. Альма одоо ирээд намайг гоо сайхан руу авч явна гэсэн. Бушил бушил. Байна уу? Хайраа чи юу хийгээ яваад байгаа юм бэ? Гүн энэ алимаа чинь ээжийг дагуулаад салуу энэ төр орно гэдэг шүү дээ. Үгүй тэгээ салуу юу гэж. Байдаг л нэг маск тавина. Тосон төрхлөг төрхөн үз. Үгүй тэгээл нэг хаасайг өнөртдөг лавандрын өнөр л байгаа шүү дээ. Хоёлоо өчтөр яаж тохирсон биз дээ. Наадах чи ерөөсөө сюрприз биш. Ойлгоо. За дараа яриа. Худалдагчаа. Энийг үзье. За гайгүй юу. Бат Эрдэнэ авраг руу залгаад байгаа юм уу? Аа Сүхбаатар руу юу? Хөш чи сонстоо. Би наад айлч өргөө ороод 10 жил болж байна. Наадам аавыг би юунд хамгийн их баярлдгийг би л сайн мэдэн заа юу. За за за. Орлоо. Баар их баярлж баярлсан. Чам таруулнаа би заа юу. Үгүй ямар сайхан юм бэ? Мөө ээж нь охиныхоо буйнаар ёстой жаргаж байна. Өө ээж хатаа яадаг юм. Сайн ээж гэж. Одоо ээж өөртөө ер нь жоохон анхаарч юм. Жишээ нь та бод заяа. Загвар өмсөгч од гэрэлтэн нөгөө Ахмадын тэргүүний баасан хоёр чинь насч цүү гэж байгаа ш. Аа? Тийм штэ. Тэг баг худалч хүн зэрэгцээ зогсуулаа харах юм бол ээж охин хоёр шиг харагддаг үсттэй. Ээж охин нь ч юу юм бэ? Гэхдээ нэлийн зөрүүтэй харагддаг шүү. Тийм. Хөөрхөдөө баасан бит хоёр бүр хүүхэд ахуй амьдрал гэж явсаар бол маяглах завгүй л амьдрахгүй да чавс. Йоо, ээж тэр чинь ерөөсөө маялаад байгаа юм биш. Одоо орчин үед чинь заяа өөрөө өөртөө анхаарал тавьж байгаа хүн чинь хамгийн кул харагддаг болсон. Тэгээл нөгөө та хэдийн хүн шиг өөр хүүхэд ажил төрөл гэж явсаар байгаад чад идэг үе чинь ард хоцорсон ойлгосон уу? Ойлголоо. Альмагийн хэлж байгаа онлын хувьд бол зөвлөлтөө ээжээ. Гэхдээ юу гэдэг вүлээ? Хувцас бурхан би чөтгөр гэдэг үсттэй. Нэг массаж хийлгээд норцсон майхан шиг яваад ич болохгүй шүү дээ ээжээ. Яасан ээж болж гин үү? Үгүй ээж нь хичээд байна. Юу хичээд гэж? Үгүй бодоод исэн чинь сүүлийн хичнээн ч олон жил ээж нь шинэ хувцас аваагүй юм дээ. За ээжээ гараад ирээ харъя. Even if you tried, you wouldn't understand. Та ямар үзэсгэлэнтэй харагдаж байна гэж. Нэр нү? Нэр нь байлгүй яадгийн. Гол нь танд таалагдж байна уу? Таалагдж байна. За ашиггүй дээ. Дараагийнхаа хувцас өмсө гараад ир за. Ямар ямар үзэн гаргаад байгаа юм? Э копи юм шүү. Иринээс авсан юм уу? Нэг тийм хямдхан харагдаад байх юм. Бэлгийн морины шүдийг бүү үзгэдэй. За яах вэ? Хин төрүүлж ээжээс баярын нулимс унахсан ялагч болог. Болж гин үү? Болж байна. Тун удахгүй ээж намайг тэрвэрэд цөрх рүү уйлан за. Тэр нь баярын нулимс биш, гомдлын нулимс болчих үү дээ. Та яаж вэ? Хус түлхэр ус түл гэж. Энэ түлээгээ хагалж чадчих юм уу чи? Хагараа л. Хөө яах. Тэр машины ард талд ус ирсэн байгаа. Тэрийг буулгаад өгч. Гүн чи шууны багын жирэгдэг юм уу? Өөрөө булгаж тэрийг. Аав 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 аав. Яава яав. Аав. Яах вэ? Хор юм. Гацтдаг. Алахгүй алахгүй. Аав ногоог 5 жил болж штэ. Аав тань зөрүүлж би 600 мянга төгрөг авсан бохгүй. 600 мянга. Тий. Аав нь кодлолоод удаж штэ. Ямар хамаатай юм бэ аав? Үгүй ээжтэй л хоёр охинтойгоо өөрсдөө эрхлүүлээ сайхан биш үү? Үгүй та хүрнийхээ авчирсан ганц нэг юм өө халуун гэртээ сууж байгаад сайхан ганц нэг тогтоош шууд юм. Алахгүй алахгүй. Чи бодцоо зогсож юм. Аа. Оо аав. Яав. За даруу аав. Гайгүй гайгүй. За дэшээ суучих. Сайхан. Сайхан цай уучих юм. Би гараад нөгөө төлөө мөлийг оруулаад ирээ зэ. Та сайхан цай гоо байж. Нэг 50 грамм цай уучих. Тэнийг маш. Шүлсэн салаад цавч. Чи кодтой байгаа шүү дээ. Наран саран ээлжлэн ээлжлэн нэг Өгөж явахгүй утсал. нэмнэ. Би ямар яхаа алдсан арх чинь үү? Зоохгүй өчнөө л удаа үстэй. Тэгэл агааг болсноос хойш тэгэл найз ч хөө нөхөд ч хөө зөндөл бодлоо ш. Анд минь чи аврын минь тогшооч. Жохор. Аяа анд минь чи аврын минь тогшооч. Хүссэн заяа тавилан Өнгийн бороо цэжнэ зүсэрнэ. Дахиж одоо уухгүй заяа. Морин Яг 5 жил уухгүй за. Зөөлөн их шиг Энэ яаж ийн ээж? Таалагдчих чинь зүүж үзхүү. Сайн байна хадагтай. Хадагтай мадагтай чих шиг. Чүмод 10 намдар зүүнд амьдарч байгаа юу? Йоо. Уучлаарай авах. Нэг юм асуух гэсэн юм аа. Соёлын дэргүүн ажилд авахгүй үз. Соёлын дэргүүн байна. Алтан гадас байна. 5 жилийн гавшгаач байна. 6 жилийн гавшгаач байна. Аранга Уранга аймгийн 100 жилийн ой медалууд байна. Алдар тхийн 1 2 дугаар одон байна. Танд бол биш үү? Байг таны гавийн улаан тийг од яг таарна. Чим одоо өдөд байна уу? Яваач. Хүй. Хүлээж да. Алтан гац удам байгаа гэсэн үү? Байна. Хэд юм? 50. Чи одоо болил доо. Наадах чинь 50 саяар ямар тэнэг нь авдаг юм бэ? Үгүй үгүй та андуурчлаа. 50 сая биш л дээ. 50 мянга. 50 мянга юм уу? Болж байна. 100 мянгаар авъя. Өгч. Чи одоо яг хүнд оромжлоод байгаа юм байна. Чи нэг жоохон үнэртүүлсэн болохоор чи доош нь хийх гээд байна уу? Би чи ёс зүйтэй, этиктэй хүн шүү. Би 50 мянга гараад зарах гэж байна заа юу. Би Москвад сурдаг байсан. Би Англид амьдарч исэн заа юу. Би цэвэр френч хэлээр ярьдаг. Чи Хөөй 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 хөөй. Наа алтан гацаа зарах гээд байгаа юм уу? Эсвэл өөрийнхөө түүхийг зарах гээд байгаа юм уу? Өөрийн чинь түүх бол надад сонирн биш шүү дээ. Аа, алтан гац заръя да. За дансаа өгч. Данс юу Анад банкын данс байсан. Анад банк дампуурсан. Хадгалж банкын данстай байсан. Хадгалж банкыг хүмүүс өөрдөө авсан. Тэгээд Капитал банкын данстай байсан. Капитал бол өөрөө мэдж байгаа шүү дээ. Хулгайч хулгайлцсан. Хөгжлийн банкны дансаа бас булгаад алдсан. Хүүш чи яаж мэдсэн? Би яг хөгжлийн банкны дансаа алдсан шүү дээ. Мә. 50 мянга. Аль түрүү 100 мянгаар авъя гэж үгүй юу? Өөрөө чинь нөгөө ёс зүй хайчиж юу? Аа? Өө. Тий, тий. Уучлаарай. За, өгсөн авсан төлж штэ. Үгсэн. Одоо атман гэж юу байсан юм бэ? Шорон чиж бараг цэцэрлэг болсон юм байна шүү дээ. Аа. Манай үед чинь атман гэдэг чинь жинхэнэ утгаараа байлаа. Та нар атмануудын атман гэж дуусна. Хоёр хүн байсан. Нэг нь одоо нөгөө энэ 40 мянгатын унган хүүхэд алдарч. А нөгөөх нь ногоо хочтой чойлов. Ийм хоёр хүн байсан. Би хамтаа уугаар лаваг даа юу. Би аавыг ингэдэг гэж яаж мэдг юм? За болгоомжтой болгоомжтой. Толгоо толгоо. Хийштэй. Чод болохгүй. Тийш. За ийш орохгүй ийш. Ийш ийш. Тэр байж. Яаж юм та? Гайгүй юу? Гайгүй гай. А их фүү гэдэг. Яаж Гайгүй гайгүй үнэрдэхгүй байна үнэрдэхгүй. Тэг та наа сууж заяа. Бид хоёр ээж ямар хуу ан зан ааштай байна. Бүгднийг нь харагдах заяа. А тэг би алтан хөрвөө. За тэгээ. За аа харлаа. За миний сууж заяа. Харлаа. За за та сууж заяа. Би бүгд зүг. Зүг зүг зүг. Би нэг. Энэ өнгөн цогчооз. Тийм байна. Гоё. Энэ энэ л гоё юм шүү дээ. Тийм. Энэ өстой гоё харагдаж. Оо аавнасаа. Аа агаар амьсгал ингээд. Тэг гадаа сууж байгаа гэж. Тэр нь л мөчил дөрөгч дутагдаж гинэ. За ээж. Чиний алимыг хөрөг талаараа тавиулсан юм шүү. Чи өөрөө юу хийсэн юм? Ганц эрхэн баяр аврагын хөлсийг л аваа үсттэй. Хэн далаар нь тавьсныг удахгүй хараарай. Байна уу? А би байна. Аа за. Ойлголоо. Яс ээж хэн залгасан юм? Ерөнхийлөгчийн тамгын газраас Аа? намайг төрийн дээд шагнал. Алтан гацууд уушаа гэсэн. хөгшин настай хүнээр тоглоод тах тайдгийн. Хэн тоглосон юм? Хэрвээ над алтан гац чинь хуурамчвал ээж танд нассараа гомдно штэ. Сая ээж баярлсандаа нулимс тусаас нэг нь харсан биз дээ. Хожигдод сур. Яах юм бэ? Одоо таарч байгаа да. Харин тийм юм. Санаа зовоод байгаа юм. Согтуу мэдрэхгүй юм. Хөөе. Аав чагд орж ирэхгүй юм би. Ийм гоё баяртай мэдээ сонсох гэж байгаа чинь. Депресс. Юу нөө юу сэтгэл санаа нь жоохон сонирн байгаад тах шиг шүү дээ. Тэгээд ийм үед нь жоохон ганцаараа суусан дэр юм болов гэж бит хоёрын чинь сараал үж чинь. За. Энэний депресс мепресс сэтгэл санаа нь уналтанд ороод ах юу гэдгийг чинь. Би гараад байгаа. Яах яах ээж хэрэггүй. Яасан? Тэрний оронд битээр гарчаад ирэх заяа. Эрэгтэй хүн чинь эрэгтэй хүнийг илүү ойлгодог байхгүй юу? Тийш үү. Гарах уу? Тийм юм болов. Үгүй ээ. Нэг тэр жилийнх нь сэтгэлийн шарах сэтэрсэн юм болов. Аа айл гэж аах. Ер та надад бол юу яас амьдрах вэ? Ямар шарах? Аав чинь төрсөн ганц ахтай байхгүй юу? Тэгээ тэрнтэйгээ олон жилийн өмнө бүр бүр учиргүй айхтар хэрэлдсэн юм. Бүр муудалцаад. Тэгээ тэрнээс хойш ингээл сар шин болохоор ингээ стресстэй цуучдаг болсон юм. Бараг 8 жил золгоогүй байх шүү. Уг нь сүүлийн үед овоо гайг болцсон байсан юм да. Уг нь энэ цагаан сараар энэ юм хоёр хөгшнийг хооронд нь золгуулчихвал. Тэгвэл яста аав ий чинь нарна гарна зүгээр. Баярлалаа гүйчих байх. Бисээ учиргүй баярлна. Тэгтээ ч манай хадам ахч хатуу самрал та. Ууцсан байж тээ. Тантай ах танилцсан өдөр та надад жоохон атаархаад байгааг би анзаарсан л та. Атаархахаа. Хин атаархсан юм? Аха. Хоёлаа нэг тал бол л доо. Нэг айлын хөрөгдөд байна да. Уг нь тийм шүү дээ. Бац бацтай хайртай байх хэрэгтэй байхгүй. За тэгвэл хоёлаа одоо ингээ. Ямар ч хамаагүй арга олж байгаад энэ хөгшнийг аав дээр аваач гэдэг хөө. Тэгье л та. За тэгье. Гэтэ чи над атаархал энтрийг буцааж аваарай. Атаархаад байгаа ч үнэ. Олигтой ажил байхгүй, цалин байхгүй. Дээрээс нь царай муутай. Үгүй чи юм одоо яах гээд байгаа юм бэ? Үгүй чи надад эвлэрэх гээд байгаа юм уу? Эвдрэх гээд байгаа юм уу? Үнэн шүү дээ хаа. Шал дургу өрчлөө бүр. Ингээ заяа. Энэ хөгшнийг хамгийн түрүүнд аав дээр аваачсан ялагч за. Би хэлсэн үү? Та ороо төмөртэй хийчихвэл би яаж тэр галыг унтрах юм бэ? Тэгвэл ингээ л та. Би ороод 10 минут болно заяа. 10 минутын дотор учир нь олж чадахгүй чи ор. Хоёлоо солигдъё за. За ядаж 20 минут. За 25. За тохирлоо. Та ороор. Үгүй яагаад би гэж? Үгүй чи орол доо. Чи орох гэдэг юм шүү. Ажиллаж байгаа биз. Би таны учрыг бараг олчоод байна шүү. За миний учрыг олох яах вэ? Гол нь энэ хөгшний учрыг олох хэрэгтэй заа юу. Ухаантай шүү. За хүлээж яа. Хөөнөө наа. Үхсэн илэнцгэж ирэх үү? Надад хүү байхгүй заа. Үгүй аха би нөгөө хөргөн нь байна. Надад хүргэн байтугай. Хүрч байхгүй. Даалтар. Үгүй тадархаа юу л та нөгөө таны төрсөн дүү хүдрэгийн том хөргөн нь байгаа маа би. Сайн байна уу та? Тэгээ түрүүн хэлэхгүй яасан юм. Ор. За. Ахаа та гэрлэн дургу юм уу? Сохор хүн гэрлээр яадаг юм. Уучлаарай ахаа би харин таныг харааны бэрхшээлтэй гэж өгтөөсөө бодсонгүй. Юунд ч битгий харгуур. Бүх юм байр байрандаа байх ёстой шүү. Уучлаарай. Дараа нь олддоггүй юм. Кофе юу цай юу? Цай ууж идэ ахаа. Өдөр хүчгээгүй юм. Аль хэдийн нүхлээ хатлаа гэдэг юм байсан дэг. Аав сайн байх уу? Таны бие тэгэхэд ангив. Новшин орчлон ямар туулж барах биш. Тэнхээтэйч байсан тэнхээгүйч байсан ялгаалга. Чи яаж яваа юм? Дандар ахаа. Нялуунаас шулуун дээр гэж ойр тарин аавын бие жоохон чилэрхэд байх. Тэгээд л байсгээл таныг яриад л. Тэгээ харин та хоёрыг нэг сайхан уулзуулаад нэгдсэн нэг сайхан цагаан сар хийгээд тэгэх юм бол харин аавын бие жоохон дээрдэж магадгүй л гэж бодоод таныг зорж байгаа. Хадам аавынхаа төлөө санаа тавьж байгаа юм биз дээ. Хазгар гүргэн хадамсаг гэж юу? Давчдаж гин үү? Харин тийм танах ч бас том мөртлөө бас их бөгчим юм а тий. Би энэ курткд альчих уу? Тайл. Чи юу болоод байгаа юм бэ? Хоёулаа яагаад энд байгаа юм? Мэдх юм бол таныг гарч ирэхгүй болохоор чинь би араас ч орж ирсэн юм аа. Сайн байна уу? Хүн байна уу? Сайн байна уу? Хүн байна уу? Таад чи онгохоо ганцтай орооч. Орчих уу? Орооч тий. Сая харин манай баазах танаах руу ороод байдгүй. Тэгэхээр нь хүлээж байгаад ороод ирлээ. Тэгэхээр чи бас хөргөнө нь байх нэ? Аа. Одоо баг хөргөнө нь гэх юм уу? Цаг өр болж. Миний үед бол хадам эцэг үхэн үү сэрхэн үү падлийчгүй байл. Гэтэл та нар сэтгэлийн сэргээн ч гэх шиг. Бодвол чи сүйт хөгжөөн охинд нь биш. Эцэгт нөгөө байлгүй. Та бас хоршин мэдрэмжтэй ивэрээ шүү. Аавт нь нөгөө тах. Чиний насан дээр би хадам аваа биш. Их орноо хайрлаж юмсан. Чамшиг ялцганд. Их орно дүүртэй. Чамшиг айлаж байхгүй байсан ч ялаа. Миний дүүч нь ухаантай юм аа. Хөргөн хүүдэн сургахаар ах руугаа явуулаа. Муусан жудраанууд амьд уу? Амьд уу? Байна. Татарха. Татарха чи юу болоод байгаа юм бэ? Аха бид нар танд ямар гэм хийсэн бэ? Та бидний уулж чаддаггүй гооч. Явуулнаа, явуулна ш. Та тоглож байгаа тийм. Бид хоёрыг явуулна зү таах. Чи өшөө тогломоор. Ууш. Намуу гойжууруудаа. Та хоёрын амьд гарах үгүйг та хоёр өөрсдөө шийдэн заа юу. Үгүй бол үх. Бач бач бач. Бүр барьсан уу? Үгүй. Жохон цай гарах хэрэгтэй шүү дээ. За боллоо боллоо. За босъё. Хоёр мал минь хаар байна. Шалан дээр хэвтээд байгаа юм уу? Хуталтайгаа хорон дээр гараад давраад орно. Сохорч гэсэн сонсон шүү. Бас үнэрлэн. Татарха чи юу гооч. Эм өшөөлт. За бууж өгье яхаа. Би үхэхэд тэргээ залуухан байна. Манай дүүгөж өрөө иргэн настай штэ. Хооч дүү. Нөгөөх нь хэдэн настай байлаа? Өө би дөнгөж 23 таа. Шахатгач. Тэр хүн 27 таа байгаагүй лөө. Бенжамин Баттангаа. Тэгтэл 27 ч зэл залуунаас штэ юу ч мэдэхгүй. Үхэхэд ирдвэ ш тахаа. Ээлэг дөрвөн хөллөөд За мөлхөөд миний араас. Ас. Ном хон. Зэрэгс дундаа. Та хоёр их хацтай юм. Өнөөдөр Монгол улсын зэвсэгт хүчний занжин штабын хошууч генерал Дандрыг сүүлчийн замд нүдэх ёслолд та хоёр оролцож байна. Дандргаа. Та чи юу яриад байгаа юм бэ Дандргаа? Та тоглож байгаа үстэй. Ингэж болохгүй шүү Дандргаа. Амиа орлон гэдэг чи юу гэсэн үг вэ Дандраа? Та гэхлээр тайвшраад бууга наашаа өгч өгдөг үү? Тий. Зогс! Хөдөлгөл нам буутан шүү. Дандргаа. Дандргаа та ингэж болохгүй шүү Дандргаа. Та нэг ирээд ухаанаар бодоод үзэлтэй Дандргаа. Хэрвээ таныг нас орчих юм бол бид хоёр дүүд чи юу гэж хэлэх юм бэ Дандргаа? Дандраа миний буруу. Бид хоёр энд ирэх ёсгүй байсан юм аа. Хэрвээ бид хоёр ирээгүй байсан бол ийм шийдвэр гаргахгүй байсан баха. Дандраа уучлаарай. Одоо яах вэ? Эндээс яаж гарах вэ? Ямар нэгэн гарц гаргалгаа байж л таарай. Энэ бүх юм чамаас болж байгаа юм заа юу? Юу гинэ? Яхаараа надаас суултыг? Гэхдээ чи л Америкээс ирж тэгж их гайхуулаагүй бол өдөрт ийм юм болохгүй заа юу? Хин өөрөө чинь надтай өрсөлдөөд гэсэн. Тэглээч би өөрөө чинь ийм амир дутуугийн комплекс гэж яаж мэдх юм? Дутуугийн комплекс оо? Би чам тийм дутуугийн комплекс харагдаад байна уу? Хүү танаас өөр хэн байгаа юм бэ? Зам ушаар бацаа минь. Гү чи юуд хадмын жавар тэгж их машин дээр бэлгэлээл. Бэлэгсэлт болоод. Чи одоо арабын шаах уу аа? Эсвэл баян тарган хүн үү? Өгсөн хойно. Хүн хиндэ юу бэлгэлнө танд ямар хамаа байна? Би тэгээ танаас санаа зовоол аавд махны машин барайл зогсож явах уу? Аа. Чи ийм юм бодож надад махны машин бэлэглэсэн юм те? Тэр хогоо аваараа заа юу. Сэгээ. Оо fuck. Би таныг хоол хийх дуртай болохоор чи махны машин авчирлаа гэж хэлээ үсттэй. Гү хин хоол хийцээ. Чи миний хоол хийхийг харсан юм уу? Би хийсэн хоол өөрийн дил байгаад байна уу? Би яаж мэдтiin? Тэр хогоо аваараа за. Тэр сэгээ. Авчираад өгөөрэй заа юу. Гү чи юм одоо ер нь ахынхаа өдөөс өө за за юм бэ чи юм уу? Чамаа Би өстө таны за за тойроо. Бац өргөнө гэж бодоод хайрлаад байсан шүү. Би таныг бас хайрлаа л байгаа шүү зүгээр. Юу вэ? Тойр юу ч вэ? Харин чи юу гэж байгаа? Юу ч юм ч гэртээ ирж болдгоо юм. Тийм шүү дээ. Юу? Танах юм уу? Тийм ээ манах. Тэр зөнөг байна уу? Сар шахвал хүлээ атлаа мессеж бичсэн. Тэгшээ миний дүү. Миний дүү голтон тайван байгаараа заяа. Дандрах. Гэхдээ ах нь ямар ч буруугүй шүү тэгшээ заяа. Яасан? Юу ах нь? Би ч гэсэн яагаад ч юм шүү заяа. Өөрөө өөрийгөө л юу хийдэг юм хоёр? Аав яасан гэдэг юм? Сайн сонсолтой миний дүү. Аавыг яасан гэдэг юм бэ? А? Намайг сонсоод. Аавыг яасан хоёр? Ой! Аав хаана вэ? Аав! Хол! Холдооч! Битгий! Тэгшээ! Аав! Аав! Та ямар муухай юм бэ? Би яагаад ч гэдэг чи юу гэсэн үг юм? Тэ би яатсан юм? Ах нь сандрахтаа тэгээ хэлчихгүй дээ. Та яаж вэ? Та яагаад хүүгээ өрхөө явчихж байгаа юм бэ? Би одоо ганцаараа яах юм бэ аав? Та ядаж надад уучлаарай гэж хэлэх боломж олохгүй яасан юм бэ аав? Тэгээ хэлээч дээ. Би чамайг сонсч илээ. Өглөөрөө айлгаж намайг ирүүлэх санаатай бол би явлаа. Минийх. Минийх. Аа, уучлалтай. Та надаас биш. Хүдрээ агаас очиж уучлах юм мэдүү? Энэ бүх хугацаанд тэр хүн л надад аав юм оронд аав болж намайг хайрлсан. Тэгтэл та намайг цэргийн хүн болохгүй гэсний төлөө л гэрээсээ хөөж орхио үсттэй. Та угаасаа ийм л хүн. Бүх хүн өөрийнхөөр нь л байх ёстой гэж боддог үстэй. Тэгэд ганцхан шалтгаан гарвал тэр үнээс бүх холбоохон тасалж шийтгдэг. Хүдрээ ахыг бас яг л тэгсэн. Та энэ хоёрыг яаж? Жаахан тагуулсан юм аа. Залуучууд бэрэнк ойлгоно үсттэй тий. Цагаан сарын шинэ нэгэн болоод ирвэлээ хөө эго цагаан эсэгээ гадаа дэвсэт тэнгэр бухна мөргөлөө хөө. За сар шиний минь ахмаа дэш. Сайн байна уу? Тэр энэ ах яаж үзүүлж байгаа. Хөөе. Та нөгөө ээж алтан гоц юм яасан. Ээж хөөх амт асуугаал байдаг ш. Таас тэгж байгаа. За зүгээр штэ. Мартин өнөр бараг өгч юм шиг байл. Э тийш хараарай, тийш хараарай. Базрагийн өмнөх миний гэсэн штэ. Тэр чинь сангийн юмд ажиллаж байгаа юм. Цаадахад чинь ээж материалуудыг өгч гисэн. Дандаргоо ирдэг байгаа. За өнөөдөр ирэхгүйсэн ч яах вэ? Хүүтэйг уулзсан тул болоо үсттэй тий. За тийм ээ. Оо юм гах за. Сайн явж ирсэн ах тийш. За ашгүй дээ. Сайн байна уу? Сайн байцгаана уу? Сайн байна уу? Та ийшээгээ, ийшээгээ ороорой. Одоо чи ерөөсөө хоёр ширээ дутуу, гурван ширээ тэр цаадахтай. Тий. Доржох юм. Хүүхдүүдээ цаа чи ирж гин гэж. За ястай баярлалаа. Яав. Үүсээ заах за. Хэн бэ? Дандрах наа, дандрах нь. Дандрах ирж гин гэж. За yes. За. Дааг даалантай бэрэ булчинтай онд минь тарган давтаа. Бид тарган сайхан орлоо. Тарган сайхан орвоо. Сайхан жил гарч байна да. Аа. Чи бид хоёр чи нас нэлээд явлаа. Одоо чи нэг хөгүй юм зогсоо ид. Таал өөрөө хэлсэн шүү дээ. За тэгсэн тэгсэн. Хэн тэнэдээ төрүүлж орж ирэх нөө гэж хүлээсээр байтал 10 жил болчлаа шүү. Гэхдээ ах минь та хүрээл ирлээ шүү дээ. Тэглээ. Нүрээ чиних. Чи бид хоёр ямар одоо эд хөрөнгө эдлэн гэх биш. Өөр хүүхдүүддээ өгч идлүүл. За. Аав юм нөхдөг. За баярлалаа. Үш үр хүүхд гэснээс танаа тэр нэг хоёр хүргэн бас л янзын туучинууд байлаа шүү. Хоорондоо бас өрсөлдөөд байгаа бол та.